За, зоог нь гарсан шүү. Хаана авах вэ? Тэ. Өвчүүнээ багтсан тест. Ээж нь ирсэн байна хүүхдүүд аа, гоё хөвсгөлийн Ээж. Хоёр сайхнаа. Гэдсэн боц. Яа, халиарнасаа жоохон. Мангарын дугуй. Мангарын дугуй. Энэ гоё юм байдгийн. Сонгон шиг амт оруулдаг. Шөлтэй хоолыг бүр аймар гоё. Аарц хийгээд голдоно. Аа. Үүрүүлээл шөлтэй хоолнд хийчихнэ. За, ааруул өгсөн шүү хүүхдүүдээ. Хүүхдүүдээ ааруул. Надаа надаа надаа. Гоё хорхой жигтэй ааруул. Ээж. Гоё зөөлхөн байгаа уу? Зөөлхөн байна хүүхдүүдээ. Үу, шар тус минь асгарч штэ. Намайг шар тус. Наа чинь гоё шүү дээ. Гоё шав шар тус шүү. Шар тус. Жинхэнэ хөвсгөлийн орон шар тус. Яа, яам чи. Орой шар тустай. Шар тустай цовон. Шар тусанд хуушуур. За, тэгээд шар тустай аарц босгож бай. Цэцгээ. Яа. Талхан дээр тавьж өгдөг. Цэцгээ. Бас цэцгээ юм уу? Цэцгээ. Ваа, яам чи. За, талхан дээр тавьж өгнө. Аймар гоё ориг. За, энэ дээр хажууд нь юу байна? Шивга байна. Энэ гоё халиар байна. Яа, гэдсэн бууз гараад ирлээ хажуугаар нь. Ваа. За, шивга зүссэн. Шар тус нь халигсан. Ааруул нь дэлгэрсэн байна. Зөөхий байна. Янз. За, бууз гэдсэн бууз янз шүү дээ манайхаан. Энээс авч байна. За, шар тус амснаа. Йоо, ямар гоё юм. Ямар гоё юм. Тэр үед. Янз. Цэцгээ. Тэдний байна цэцгээ. Мм. Цэцгээ ямар. Ямар гоё юм бэ? Ямар ч Энд нэг гашуу машуу амт алга. Янзын гоё юм. Жинхэнэ ойрог шар тус юм. Энийг чи одоо нэг том юм хуушуур хиймээр юм шиг хаа. Шар тусанд тайрсан хуушуур. Нөгөө нэг их ямар бол их уул байв. Их уулын нөгөө 70 давхар хуушуурыг одоо шар тусанд хайрж өсөө та бүхэнд бас үзүүлнэ бодохгүй. Тамин та талах цэцэг. За, гэдсэн бууз. Хүү, янз. Нэг юм татах юм аа. Мм. Янз байгаа. Аа, халиар малиар янз. Энэ бууз идэв шараа. Янз юм биш. Ээж аа. Мм. Нүүд сая. Хэдэн цааны аяга аваад ирж.